Өдөр мөндөргүй Монгол медиа агентлаг үзүүлж байна. Өнөөдөр олон баяр тэмдэглэлт өдрүүд давхцан өдрөд тохиож байна. Дэлхийн дахин усны өдрийг тэмдэглэж байгаа бол Казах түмэн Наврызын баяраа өргөн дэлгэр тэмдэглэж байна. Мөн өнөөдөр Монгол хүн анх сансарт нисэх өдөр энэ өдөрт зориулсан арга хэмжээ 14 цагт бүх өргөнд хэлнэ. Сансрын нисгчийн төрсөн нутгийнхан энэ өдрөөр уулзах юм. Булганыхан энхүү сансрын нисгчтэй өдрийг тэмдэглэх бол Сквадра аймгийн нутгийн зөвлөлийн уулзалт яг одоо бас болж байна. За Сквадрынхан цэцэг зочлуудад цуглсан байна. Орос Албаны улсын төрийн домын төлөөлөгчдийн манай улсад хийж байгаа ажлын хүрээнд өнөө өглөө нэгэн уулзалт боллоо. Их хэмжээний мөнгөөс нууцаар хадгалж байсан хятад иргэдийг цагдаагийнхан илрүүллээ. Өнөөдөр дэлхийн усны өдрөө. Энэ өдрийн хүрээнд усны хэрэгжлэх газраас зохион байгуулсан арга хэмжээнээс өдрийн мэдээ эхэлж байна. Усны өдөр болон усны хэрэглэх газрын 70 жилийн он хүрээнд тус газраас усны салбарт ажиллаж байгаа инженерүүдэд зөвлөх инженер, мэргэсэн инженерийн 21 оны сургалт зохион байгууллаа. Энэ сургалтанд Арханга, Өвөрханга, Ховд, Хөвсгөл, Хинтий, Завхан, Баянхонгор, Төвзэрэг аймгаас хөдөө орон нутгад ажиллаж байгаа усны инженер 50 хүн хүрэлцэн ирж оролцсон юм. 21 оны сургалтанд дүүргээд 38 инженер, Монгол улсын усны салбарын зөвлөх инженер, 11 инженер усны салбарын мэргэсэн зэргийн гэрчлэгийг гардан авлаа. Энэхүү усны салбарт 50 орчим зөвлөх болон мэргэсэн инженер нэмэгдсэн байна. 23-т нэмэгдэж барилгын салбар хөгжөлтөд зэрэгцээд үүнээс улбаалсан сөрөг талууд баггүй гарч байгаа. Үүний нэг жишээ нь барилга хот байгууллалт нийтийн аж ахуйтай холбоотой гомдлууд юм аа. Харин энэ удаад нийтийн аж ахуйн салбарын зөвлөдөж энэ байдлаас хэрхэн гарч болох талаар гарц хайсан байна. Ер нисэмчлэн байлгын салбарт хөрөнгө оруулалт нэмэгдэж өнгөрсөн оныхоос 1.7 дахин өсчээ. Энэ нэг талаас барилгын салбар хөгжиж буй дүр зургийг харуулж байгаа ч анхаарах ёстой олон сул тал байгааг олон жишээгээр тайлбарладаг. Тухайлбал нийтийн аж ахуйн үйлчлэгээтэй холбоотой гомдлуудыг нь дурдж болох юм. Хэдэн сая төгрөгийн үнэтэй орон сууц худалдаж аваад сар бүлгүй ус алдаж тав тух алдуулсан тохиолдол цөөнгүй. Энэ мэт харамсалтай олон жишээг хэрхэн шийдэх талаар бид энэ удаа сонирхсан юм а. Нэг хэсэг бол бид Гантурбаа хэрэгж гантурбааны маань чанар муугаас болоод цоордог юм үзгэлд нэлээм байсан. Сүүлийн үед одоо шинэ төшөлт технологи хэрэгж хунцар олоо суурлуулах болсноор энэ цоорлтын хэмжээ бол багассан. За усны маань цэвэрлт ихээс болоо цоордог байсан учраас тэр цэвэрлтийг бас тоног төөргөжөөр суурлуулснаар энэ ерөнхийдөө бол зөвшөөр сайжирч байгаа гэж бид ойлгож байна. Яарч байсан технологийн дэвшил олон хүнийг бухимдуулахгүй байх боломжийг олгож байгаа юм байна. Гэхдээ нөгөө талаас мэрэгжлийн байгууллагын хяналт сул орон сууц нийтийн аж ахуйн конторын хариуцлагагүй байдлаас болж оршин суугчид хохирдог байдлыг хэрхэн шийдэх вэ? Энэ бүгдэд менежментийн хувьчлал хэрхэн нөлөөлж байгаа талаар орон сууц нийтийн аж ахуйн удирдах газрын дарга доор хариултыг өгч байна. Барьсан компаниуд маань өөрснөө бид ашиглалтаа хариуцна гэд мэрэгжлийн бус улсууд тэгээд тэр тавигдсан материалууд нь бас стандарт шаардлага тангахгүй байдаг. Тэгээд нөгөө мэрэгжлийн бас тохиргоо ажил үйлчлэгийг нь бас өөртөө сайн хариуцч чадахгүй байдгаас бас халаалт улааны гомдол сүлийн ажилууд нь өсөж байна. Энэ нь болохоор зэрэг нөгөө Улаанбаатар хотын 05 дээр шинхэ мэдээллийн албан дээр орон сууцны гомдол гэдэг байдлаар ирээд тэгээд хувийнх нь юм уу одоо улсын хотын мэдээлд байгаа орон сууц юм уу гэдэг нь бас ялгадахгүй бас нөгөө гомдлын тоо өсөд байдаг нэг шалтгаан бол үүнтэй холбоотой байдаг. Бүх талбайгаа ашиглаж дуусчихад одоо хүүхдийн тоглоомын талбай дээр байшин барьтлаа хөгжүүлж байгаа барилгын салбарт алдаа дутагдал байна гэдгийг барилгачд өөртөө ч хүлэн зөвшөөрч байна. Тиймээс ч тэд зөвшөлдсөж цаашид хэрхэх талаар олон асуудлыг дэвшүүлж байна. Энэ дундаа хууль эрх зүйн орчин боловсронгуй болгох тал дээр анхаарах зүйл олон байгаа гэдгийг барилгын салбарын онцолж байна. Дэлхийд даяар тэмдэглэн өнгөрүүлдэг олон улсын яруу найргийн өдрийг Монголын утга зохиолын салбарын шинэ үеийн уран зохиолын үнэлэмжийг өсгөхөд хандуулж байна. Олон улсын яруу найргийн өдрийг манай зохиолчд олон жил тэмдэглэн өнгөрүүлж өөр өөрийн гэсэн үг төрх бүхий арга хэмжээ олонтаа зохион байгуулж байжээ. Тэгвэл энэ удаад Монголын шинэ үеийн уран зохиолын хөгжил үнэлэмж сэдвүүд эрдэм шинжилгээний баг хурал зохион байгуулж байна. Энэхүү эрдэм шинжилгээний баг хуралд шинэ үеийн яруу найраг, хүүрнэл зохиол, жүжигэн зохиолын хөгжил үнэлэмжийн талаар хүндэжээ. Ер нь одоо энэ оны төгсгөл рүү өөр дорвитойхан одоо бас ийм эрдэм шинжилгээний урлыг одоо үндэсний утга зохиолын хэмжээнд нэлээд томоохон хэмжээнд шинжил судалсан ийм урал хийхээр төлөвлөж байна. Тэр хурлын үндсэн бэлтгэл үрдэл гэж ингэж үзэж байна даа. Бид хэрхэн хөгжиж байна вэ? Түүнийг үнэлэх хүлэмж нь хэр байна вэ гэдгийг хүндэж байгаагаараа энэхүү эрдэм шинжилгээний баг хурал
ойрын жилүүдэд зохиогдоогүй томоохон хурл байх болно хэмээн энд ойгоо хэлж байна. Үнэхээр ч Монголын яруу найрагчид, утаг зохиолчид сүүлийн 10 жилд ийх нүүр нүрээ харан хөгжлийн тухай яж амжаагүй байна. За энэ бол эх оны ихэр болох гэж байгаа Монголын зохиолчдын байгууллага үүсч байгаа гэсэн 80 жилийн гойг өгч байгаа томоохон одоо ажлын эхлэл гэж ингэж үзүүл зохино. За 90 он болоод одоо 21-р зуун гараад Монголын утаг зохиолын эмчиг хандлага ямар хөө байна уу? Яа тойр үйлзүй яаж өөрчлөгдөж хувьсж байна уу? Хүндрэлтний утаг зохиолын өнөөдрийн чиг алдарт өвчтөнгийн алдаанд явна гэдэг талаар бид нар одоо зөв гурваан алдаа оноогоо чиг хандлагаан тодорхойлж ярьж хэлцэх явдал чухал байгаа. Энэхүү хурлыг яригдсан, хөндөгдсөн, дэвшигдсэн санаа бүрийг тэмдэглэв авч Монголын утаг зохиолыг хөгжүүлэх үнэлэмжийг нэмэгдүүлэхэд дэм болгох юм а. Үүнээс өртөн хэл мэдээлэлээр дамжуулан Монголын уран зохиолын хөгжил ямар түвшинд байгааг олон нийтэд дэлгэх юм байна.